За сайн байна уу? Сайн сайн байна уу? За, сая та нэг хатгшаа явуу мөчс яваад ирвэ. Тэглээ. Францаар. Тий, Францын Бордо гэдэг нэг виноны вино хийдэг газраар яваад ирлээ тий. Оо за за. Урилгыг хүлээж авсан танд бас их баярлалаа. Батчаа гоё хувьд Монголын архитектурын холбооны ерөнхийлөгч, одоо хүндэд ерөнхийлөгчээр ажилладаг бас ийм хүн нэ бас оноо телевиз үзэгчд олон хүмүүс дээрээ мэднэ. Гол нь танаас одоо энд байгаа энэ хэрвээ та гэдэг төрөлгийн агуулгын хүрээнд танаг одоо архитектурын холбоо тэр тусмаа энэ хотын соёл энэ олон зүйлс урчилж ярьдаг хүний хувьд хэрвээ та Улаанбаатар хотын ерөнхий архитектор байсан бол Улаанбаатар хотод та юу хийх вэ? 1-2-3 гэдэг нэг тодорхой зүйл ярьж өгөөч гэж хүсэж байгаа. Тэгэхээр эхлээд би ер нь архитектор хүн гэж ер нь юу хийдэг хүн юм бэ гэдгийг бас тавчхан тайлбарлахын зүйтэй болоо гэж бодож байна. Тэгэхээр архитектор хүн гэдэг хүмүүсийн амьдралын орон зайг төлөвлөж бүтээгч. Хүний төлөө. Хүний төлөө. Тэгэхээр хүмүүсийн амьдралын орон зай гэдэг нөгөө олон талт үйл ажиллагаанаас нь хамаар өөр өөр л дээ. За тэгэхээр тухайлсан барилгын хувьд бол нэг төрлийн буюу хит хитэн хоорондоо уялдаатай ийм төрлийн үйл ажиллагаанд зориулсан орон зай гэж байдаг. Хотын хувьд бол хүний бүх талын үйл ажиллагаанд зориулсан энэ олон төрлийн орон зайг нэг цогц олгож шийдэд төлөвлөхийг хот төлөвлөлт буюу одоо яг хот төлөвлөлт нарын хийх ёстой ажил байгаа юм л да. Жишээлбэл Улаанбаатар хот гэдэг монголчуудын хот болох ёстой байхгүй юу? Тэгэхээр ийм олон зүйлийг одоо анхаар тооцож хийдэг ийм л ажил. А тэгэхээр хотын архитектор гэдэг хүний хоёр үндсэн үүрэг байдаг. Нэгдүгх нь бол энэ олон талт үйл ажиллагааг мэрэгчлүүдийн оролцсон энэ төлөвлөлтийн энэ их үйл ажиллагааг удирдах ийм үүрэгтэй байдаг. Хоёр дахь нь яг мэрэгжлийн яг энэ өвднэс бий болсон энэ төлөвлөлтийн ажлыг ямарваа нэг гадны удирдлагын юм уу одоо манад байдаг шиг улс төрийн нөлөөгөөр яг мэрэгжлийн үндэслэлтэй хэрэгжүүлэх ажлыг хяна зохион байгуулах ийм хоёр том үүргийг хүлээдэг байхгүй юу? Одоо манай Улаанбаатар бол чинь заах болж байгаа хөгжиж байгаа олон сайхан зүйлс байгаа. Тод төлөвлөлтийн хувьд болохгүй байгаа зүйлс бас их олон байгаа даа шүү дээ. Би нэгдүгээрд яг саяын ямиг ярьдаг гол юм маань миний өнөөдөр зөвхөн мэрэгжлийн хүний хувьд ажиглаж байгаагаар мэдж байгаагаар хотод хамгийн түрүү хийх ёстой өөрчлөлтийн одоо суур тайлбар болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр ерөөсөө хотод энэ бүх төлөвлөлтийн хэрэгжилтийн бүх үйл ажиллагаа мэрэгжлийн улсуудын оролцоотой яг батлагдсан нарийн дэг жуймхад агуул явах ёстой. За нэгт хийх асуудал ерөөсөө энэ. Тэгэхээр мэрэгжлийн оролцоо мэдээж тэр оролцож байгаа мэрэгжлийн улсуудын чадхын асуудал гэдэг бол бас чухал. Тэгтээ ерөөсөө бүх энэ үйл ажиллагаа маань мэрэгжлийн олон талт ийм үйл ажиллагааны нэг цогц ийм хэлбэр учраас энд оролцож байгаа улсуудын тэр хийсэн бүтээсэн зүйлийг яг мэрэгжлийн зүгээс гаргасан тэр тооцоо бүх юмыг хэрэгжүүлэх энэ асуудал хамгийн чухал. Ямарваа нэгэн гадны нөлөөгөөр. Тий. Өөрөөр хэлбэл төлөвлөж, төлөвлөлтийн дагуу тэр газар зохион байгуулалт бүх юм ингэж хийгддэг байтал. Аа. Нөгөө зохион байгуулалтын юм нь урд орчхоор араас нь төлөвлөлт явах гэж болохгүй байхгүй. Газартаа тааруулж төлөвлөж хэрэгж. Аа. Тэгэхээр харин төлөвлөлтөндөө таарж газрын бүх тэр бүртгэл зохион байгуулалт бүх юм явах ёстой байтал мэсэргээрээ. Саяны яриан дээрс хэрвээ таны Улаанбаатар хотын ерөнхий архитектор болгоул та тэгж ажиллах юм байна. А гэтэл төлөвлөлтөөсөө тэрүүн газар олголтын чинь энэ улс төрийн хүрээнд магадгүй дахиад сонгуул зурулаад манайхан чинь энд байгаа төлөвлөлтгүй газар буутсан айлуудад гэрчлэгийг нь олгоод ингээд явчихдаг штеп. Тэгэхээр чи одоо бүр ингээд суураараа л бургуулчих гээд байна л дээ. Суураараа буруу. Энийг дараа нь засахын тулд маш их хүч хөдөлмөр хөрөнгө хугацаа алддаг юм зүйл багхгүй. Тэгэхээр нэгдүгээрт нь та болохоор ингээд мэрэгжлийн хүмүүсийн төлөвлөлт энийг хатны нөлөөгөөр тэр тусмаа мэрэгжлийн бус улс төрийнхний нөлөөгөөр энэ төлөвлөлтөд хэрэгжүүлдэг байх нь одоо Улаанбаатар хотын архитектор төлөвлөлт амжилттай болохын нэг үндсэ гэж байна. За товчхон хэлбэл батлагдсан ерөнхийлөгөө гэдэг бол хотод хууль болж хэрэгжих ёстой. За хоёрдугаар. За хоёрдугаарт нь өнөөдөр Улаанбаатар хот маш их чимтэй хөгжиж байна. Тэгэхээр энэ хөгжилтийг бид урьдчилж ерөөсө харах ёстой. Одоо бид нэг тайлбар хэлдэг л дээ энэ нөгөө нэг тулгамж байгаа бэрхшээлүүдэд тайлбарч хэрэгтэй аргагүй Улаанбаатар хот чинь баг хүн амд тооцоог төлөвлөж исэн энэ их нүүдлийг тооцоагүй гэж өнөөдөр хүмүүсийн энэ нийслэлийн удирдлага улс төрчдийн амнаас Улаанбаатар хотод үүсэт байгаа асуудлыг тайлбарч хэлэхэд нэг тайлбар их төгөөмөс сонсогдгийг. Улаанбаатар хот маань өөрөө сөөхөн хүн амд баг хүн амд төлөвлөгдсөн учраас одоо хүн ам нь ихсчээд байна гэж ингэж их ярьдаг л да. Тэгэхээр ер нь төлөвлөлт гэдэг юм чинь урагшаа харж л явах хэрэгтэй. Боломжийг тэр нэмэгдэх хүний
тоог урчилж бид нар тооцох ёстой байхгүй юу? Ингжил явах ёстой юм байна. Тэгэхээр өнөөдөр Улаанбаатар хотыг сая 300 мянган хүнтэй гэж ярьж байна. Бид нар өнөөдөр төлөвлөлтөө ер нь дахиад нэмэгдэж болох тэр хүмүүсийн тоонд тааруулж л урагшаа хард төлөвлөх ёстой байхгүй юу? Тэгэхээр энэ учирж болох энэ асуудлыг урчилж харна гэдэг чинь энэ саяны төлөвлөлтийн зарчим болж явах ёстой. Тэгэхээр манайх болохоор урчилж харахгүй байна. Өөрснөө болохоор ч мага 5-600 мянган хүн зориулсан хотод сая гараа явчихаар чи өөр яах юм бэ гэдэг тайлбар хэлдэг байхгүй. Төлөвлөлтийн талаас харахад бол буруу. А тэгэд өөрөө өнөөдрийн яг энэ тайлбар чинь цаана юу байгаа гэхээр нөгөө үйл ажиллагааны хэлбэр байгаа. Юмыг дандаа араас нөөж яваа үз. Нөгөө толгомж байгаа асуудлыг толгорхоор нь шийдэх гэж яваад байгаа байхгүй юу? Тэгэхээр эн чинь бол өөрөө дахиад нөгөө нэг цаг хугацаа дахиад зардал өчнөө асуудлыг бий болгож байгаа арга хэлбэр шүү дээ. А гэтэл орчин үеийн хотын удирдлагын гол суурь зарчим бол урчилж харах хэрэгтэй. Урчил төлөвлөх хэрэгтэй. Энэ л асуудал. За хоёр дахь нь тэгвэл энэ зарчим болох нь шүү дээ. А гурав дахь нь Улаанбаатар хотод нэг их чухал юм юу гэхээр өнөөдөр дэлхийн дахинд хотчих хөдөлгөө маш хэрчмтэй явж байгаа. Одоо 2050 он гэхэд дэлхийн нийт хүн амын 75% хотод амьдарна. Зөвхөн энэ итгэн жишээгээр ойрын 20 жилд 300 сая хүн хотроо орно. Зөвхөн энэ итгэл болсон жишээ шүү дээ. Тэгэхээр энэ асуудлыг бүр улс орны хэмжээнд, засгийн газрын хэмжээнд онцгой анхаарч байгаа юм асуудал байхгүй юу? А дээр нь яг энтэй холбогдоод хотуудын өөрхийн эргэцүүн байдал их тийм бий даасан ийм байдалтай болж байгаа. Хотуудын энэ бий даасан статус гэдэг юм өнөөдөр маш хэрчмтэй яригдж байна. Тэгэхээр бий даасан статусын цаана улс төрийн оролцоогүй дахиад нөгөө иргэдийнхээ төлөө. Яг иргэдийнхээ төлөө. Тэгээ иргэдийн оролцоотой байна гэдэг гол зарчим байж байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо яг энэ зарчмаар л бид нар ажиллах хэрэгтэй. Би ганцхан жишээ хэлээ. Сая Трамп гарч ирэл нөгөө Парисын тунхаглаас талхацлаа гэж зарлж штэ. Нөгөө нэг байгаль орчны нөгөө Коперник гэж Парисын тунхаглаас Америк руу гарнаа гэж ингээд зарлахад Нью-Йорк манай хот гарахгүй гэж мэдгэж байгаа байхгүй юу? Мэргэжлийн оролцоо. Бүх зүйл мэргэжлийн дүрм журам энэ дагуу шийдэгдэх ёстой. Тэгээд дараа нь хэрэгжихтэй ямар нэгэн гадны нөлөөгөөр хэрэгжих ёстой. Төлөвлөгдсөн төлөлт гэдэг бол хууль, хотын хувьд. Хоёр дахь сая миний ярьдаг урчилж бид нар бүх асуудлыг хар төлөвлөх ёстой. Тэрнээс хойноос нь хөөж биш. Гурав дахь асуудал хот өөрийн бие даасан статус. Би даасан. Энэ бас их чухал зүйл байна. Ямарваа нэгэн манай чинь иргэдийн хорол гэдэг иргэдийн нэртэй мөртлөө энэ чинь улс төрийн байгууллага болоо хөрчлөг шүү дээ. Ийм гурван зарчмыг л би өөрчлөв. Баярлалаа. Та их маш тодорхой санал хэлж байна. Өөр энэ яг архитектурын шинжилх ухааны үүднээс харахаар манай Улаанбаатар хот ямар хэв шинжийн хот вэ? Одоо бид нар нэг хотуудад очиход нэг өөрийнх нь хэв шинж харагддаг шүү дээ. За Бээжин бол яг ингээд нэг хиттийнхээ соёл уламжлал харагдсан, төвшний харагдсан. За Япон бол тийм. За энэ тех бол бас тийм. За Европын хотуудтай бол бүрээр шүү дээ. Аа манай Улаанбаатар хот яг Монголын уламжлалтад орны хот юм уу, өрний хот юм уу? Яг манад хэв шинж байна уу? Уга Улаанбаатар хот бол харьцангуй шинэ хот байхгүй юу? Ерөөсөө Улаанбаатар орчин үеийн Улаанбаатар хотын түүх гэвэл үндсэндээ нэг сүвлийн нэг 50-60 жилийн түүх шүү дээ. Чи харьцангуй их залуу хот байсан. Тий. Тэгэхээр их залуу хот байхгүй юу? Одоо энэ Улаанбаатар хот яг надтай хамт л одоо яг орчин үеийн хэлбэрт өсөж хөгжсөн. Тэрийг би нүдэрэ харсан өөрөө оролцогч энэ хотын иргэн. За тэгэхээр залуу хотын олон давуу тал байдаг. Өшөө их олон боломж байна гэсэн үг. Нэгдүгээр. Хоёрдугаарт нь Улаанбаатар хот Азтай хөвөрмөц хот. Азтай монголчууд ч нэг ийм Азийн Европын энийг энэ хэлбэрийг хосолсон ийм хүмүүс шүү дээ. Тэгэхээр яг тэр хэлбэр Улаанбаатар хот хадгалагдж байтал байршлын хувьд, хөрөлийн байгаль орчны хувьд энэ бас их тийм сонирхолтой ландшафт гэж ярьдаг. Яг тэр тогтолцоотой юм хот шүүд. Одоо саянаас чинь бас нэг л за энэ хуучин барилгуудаа нуруу ах чим шиг сонир юм яриад штэ. Тэгэхээр Улаанбаатар хотын хувьд одоо жишээлбэл үгүй ямар ч хотод өөрийн санамж гэж байтал ой санамж. Тэр их чухал. Бараг амд бийт гэсэн үг болж байна. Яг тийм. Тэр түүхийг тодорхойлдог тэнд амьдарч байсан улсуудын үе удамд амьдсан тэр дурсамжтай бүх толботой юм зүйл байхгүй. Тэр нь югаар илэрхийлэгдэх гэхээр хотын хувьд тодорхой нэг барилга, тодорхой нэг байршил, тодорхой нэг талбай юм уу ийм юмар илэрхийлэгдэх. Тэгэхээр тэрийг устгахч бол энэ хот ч санамжгүй болчих واخгүй. Тэгэхээр
хуучны хотуудаар ингээ явхад хүнд орчин үеийн хэсгээс гадна тэр уламжлалыг яаж авч үлдэж хадгалж байна вэ гэдэг илүү сонирхол татдаг юм л зүйл шүү дээ. Түүх. Тэгээ аял жуулчлал ямар улсуудад одоо хамгийн ихээр хөгжиж аял жуулчлалын жуулчдын тоон дөрөв байна гэсэн чинь эхний 10 улсыг харахаар дандаа нөөг эртний түүхтэй тэр хотууд очиод өмөцөх юм ихтэй хэдэн зуун жилийн түүхтэй тэрэн дотор эхний 10 дотор шинэ орнуудаас шин гэдэг юм уу арай өөр орнуудаас болохоор хятад, Америк хоёр байна л. За бусад нь бол тэр нөгөө л Европын нэг хэдэн эртний барилга байшин эртний тэр чинь яг хэдийгээр барилга байшин ангар бүх зүйл илэрхийлэгдэхгүй ч гэсэн төгс соёл тэгэл гол нь баг барилгын үүсгэж очиж байгаа шүү дээ. Барилга гэдэг мань өөр их олон юмны илэрхийл. Тухайн цаг үеийн оюуны хөгжлийн төвшин, техник технологийн хөгжлийн төвшин, хүмүүсийн амьдралын онцлогийг тодорхойлж өгдөг тийм зүйл шүү дээ. Тэгэхээр зэрэг тэрийг хадгалж үлдэнэ гэдэг мань бид нар бүхэл бүтэн түүхийг авч үлдэж юм л гэсэн. Тэрийг хүлээж авсанд танд баярлалаа. Бид нар бас энэ уралцагчтай зориулдаг жижиг гэн дэлхийн хүмүүсийн болоо бусыг билгэж байгаа. Энэ бас ирлээ. За баярлалаа. За. За баярлалаа. Батжогоо хувьд бас их нэлийн онцлог архитектурын сэдвэр маш тийм олон жил ажилласны сэдвэр сайн ярддаг мөртлөө өөрөө хотын унгын хөөхд. Тэгээд одоо бас яг хотын амьдрал, хотын соёлын тухай нэлийн ярддаг хүн учраас энэ өөрөө их тийм сонирхолтой зочин байх болов уу гэж өгсөөс тавьсан асуулт болохоор та хэрвээ Монголын Улаанбаатар хотын ерөнхий архитектор байсан бол энэ гэрхийн яаж хотыг өөрийн өнг зүстэй иргэдийн төлөөх төлөвлөлт байх вэ гэдэг дээр маш тодорхой нэгдүгээрт нь хоёрдугаарт нь тодварт нэгэд ингээд тодорхой саналууд хэллээ. Тодорхой тийм санаанууд. Өөрөө хэлж байгаа гол санаа бол хотын төлөвлөлт гэдэг бол хууль байх ёстой. Энэ иргэдийн төлөө мэрэгжлийнхний хийдэг ажил. Мэрэгжлийн бус хүмүүс энд оролцохгүй байх ёстой. Дахиад удирдлагын хувьд энэ иргэдийн төлөө бие даасан хараат ус юм удирдлагтаа иргэдийн хурал засаг дарга гэдэг нь ийм байгууллага байх ёстой. Ингээд чадвал хот бол сайхан цаашаа хөгжөөд явах боломжтой. Улаанбаатар хотын маань хувьд хэдийгээр олон зүйл бас шинжилгээтэй хамтгаар байсан ч гэсэн Улаанбаатар хот шинэ залуу хот учраас бас их олон давуу талууд байдаг юм аа. Шинээр төлөвлөлтөнд өөрчлөлт энэ дээр их олон хийж болох их олон ажлууд байгаа гэж хэлж байна. Миний хувьд бас барилгын бизнес, үл хөдлөлийн бизнесийн сүлийн үед бас энэ чиглэлээр бас жоохон ажиллаж байгаагийн хувьд бас энэ чинь бизнес юм чи орчин үед бас нэлээд тийм гадагшаагаа хандаж хүмүүсээ зөвлөгөө авч ажилладаг. Би нэг Сингапурын компанитай ажиллахад нөхдүүд бол ганцхан асуудал тавьж байсан. Танай барилгын, танай хотхны үндсэн концепт санаа яг юу юм бэ? Тэгэхээр эн чинь зүгээр нэг тийм барилга байшин зураад эхлэхээсээ өөр төр дэлхийн нийтэд бол тэр концепт, идея, санаа гэдэг бол гол бараг нийт барилга барихны ажлын бараг 70-80% нь энэ дээрээ байдаг шүү. За тэр зураг төсөлтөнд зөв гараад хүний төлөө төлөвлөлт хийсэн байхад барих, тэр угсрах, тэр ажил бол бас тийм их орчин үеийн техник технологи хөгжсөн үед их том ажил биш ээ гэж. Тэгэхээр яг л тэр л төлөвлөлт зарчмаар энэ архитект, хотын архитект гэдэг бол тэр төлөвлөлтөндөө байдаг, төлөвлөлтөд барьж ажиллах нь чухал байдаг. Тэрнээс үүс тэрийг барьж гүйцэтгэх бол орчин үед том ажил биш болцсон гэж байна. Тэгэхээр энэ талар бас ингээд тодорхой сандлууд хэлсэн батчаа гойдоо бас арилж байна.